Орон мэдрэгөө эрхэм үзэгчдээ тавхан амралтын энэ руу гайдухтай сайхан хүрэж байна уу. Дэлхийн болон Монголын спортын ертөнцийн сүүлийн үйл амьдралын мэдээлэлээр бэлтгэн үзүүлдэг спортын мэдээ эхэлж байна. Эрхэм үзэгч тавхан 7 хоногийн бямгараг спортын мэдээ сурвалжлагаа хүлээн авч үзнэ. Мэдээний эхэнд өнөөдөр эх орны нийслэлд өрнөсөн спортын томоохон үйл явдлын мэдээлэлээс бид үзүүлэхээр бэлтгэлээ. Мөнгө өвөл 2017 сэдвтэ өвлийн спортын өдөрлөг өнөөдөр үндэсний цэцэрлэг түрээлэнд боллоо. Монгол улсын биеийн төвийн спортын тухай хууль улсын хурлын 2009 оны 95 дугаар тогтоол засгийн газрын 2014 оны 34 дугаар тогтоолыг хэрэгжүүлэх ажлын хүрээнд биеийн төвийн чирэгжүүлэлтийн өнөөдрийн өдөрлөгийг Монгол улсын боловсрол, соёлын шинжилгээ ухаан, спортын яам, нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв, биеийн төвийн спортын газар, үндэсний цэцэрлэг түрээлэн Монголын цаны холбоо хамтран зохион байгууллаа. Өдөрлөгт зохион байгуулагч байгууллагууд болон Монголын үндэсний олимпийн хороо, нийслэлийн нийтийн биеийн төвийн спортын газар, бүх дүүргүүд, бүх аймагуудын биеийн төвийн спортын газрын өдөрлөгөөдгээд нийтдээ 7 байгууллагын ажилтан албан хаагчид хамрагдан оролцсон юм а. Энэ үеэр гүйлтийн цанын бөөхөө олонс таталт сагсан бөмбөгийн шидэлтийн тэмцээн зохиогдож эрүүл агаар эм гисэн уриандор өрсөлдлөө. Өнөөдөр иргэн хүн бол одоо эрүүл орчинд эрүүл хөдөлгөөн, эрүүл зан үйлтэй байж одоо инх нөх эрүүл амьдрнаа гэдэг нь бол ойлгомжтой асуудал тийм ээ. Тэгэхээр бидэнд бас боломж байна. Манай нийслэл дотор одоо жишээлбэл үндэсний цэцэрлэг түрээлэн ингэж цэлж байна. Тэгэхээр Улаанбаатар хотын иргэд бол энэ сайхан боломжийг ашиглаад эндээ ирээд амралт чөлөө цагаа зөв үр бүтээлтэй өнгөрөх хэрэгтэй байна. Дээрээс нь одоо бид нар чинь өөрсдөө байгаа боломжоо илүү ашиглагаасаа илүүтэйгээр одоо шинэ юм те байхгүй юмыг бас их хүсч ярьдаг нэг юм хандлагатай болчих. Тэгэхээр үндэсний цэцэрлэг түрээлэнд өнөөдөр зохион байгуулж байгаа энэ арга хэмжээ бол бидэнд ямар боломж байна? Эрүүл агаарт эрүүл одоо идэвхтэй хөдөлгөөнөөр яаж өөрсдийгөө эрүүл чирэг байлгах уу гэдэг энэ асуудлыг сурталчлах зорилготой зохион байгуулагдж байгаа. Ер нь бол нийтийн биеийн тамир гэдэг ярихаар голдоо зуны юм яригддаг байдаг. Өвөл нь энэ арга хэмжээнд ер нь нэг хэдэн хүмүүс ингээ баг багаараа нийлээд уул руу алхахаар л хязгаарлагдчихад байгаа. Тэгэхээр энэ нийтийн биеийн тамирын арга хэмжээг өвөлт нь ишээ илүү өргөн хүрээтэй болгохын тулд санаачилсан ажил маань энэ л дээ. Одоо үндэсний цэцэрлэг түрээлэнд 2 км-ийн цанын зам тавьчлаа. Тэгэхээр одоо энийг маань манай цаны холбооныхан хариуцж ажиллаж байгаа. Нийслэлийн иргэн маань хинч байсан хамаагүй гэр бүлээрээ хурж ирээд энэ ч цанан бэлэн байж түрээслээд энэ цэвэр агаар цаахан биеийн тамираар хичээлэх боломж бүрдэж гэнэ гэж болно л тоо. Мөнгө өвөл сэдвтэ чирэгжүүлэлтийн өдөрлөгийн 3 төрлийн тэмцээн нийлбэрдүнгээр нийслэлийн нийтийн биеийн төвийн спортын газрын 1-р багийнхан тэргүүлж үндэсний цэцэрлэг түрээлэн орон нутгийн өмчт үйлдвэрийн газар нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн багийнхан 2-3 дугаар ойрон шалгарлаа. Үргэлжлээд энэ өдөрлөгийг санаачлагч биеийн төвийн спортын газраас говь ресорт амралтын цогцлборд орон нутгийн биеийн төвийн спортын байгууллагуудын удирдах ажилтнуудын дунд уулзалт хэлэлцүүлэг зохион байгуулсан байна.